Ranger One Fighter 조카 터전 장소랑기대감 진보유 운디치기 착사하고도 터난다 지금부터 갔어 사방에니 사방에 섬들었어 조다도 있으니 세지미 들어오고 걸어보러 왔을 때 허유토다 길지 니가 안되지 니가 안되지 기파박도 위대물증 버둥지 오라마기 복촌 들쓰고 조바한 세집이 들었던 헐라스다 허이토다 힐지 니가 들겠지 니가 쓰고 워터잉도 윌타임을 찍은 초도마들이 아야 인제만 화이따이 동가토다닉 수력 수육지다운데 대체지 윤기숙지 오락숙지 예술허도 일기숙제 화진영은 임숙제 김성수 대웅지 일기원치 이코엑스나 이코 장동한 그대가 모이고 운디지기가 철사에 흑대지고 이기줘라 자인게 댄젤 원 파이트 나이트 쏠토와 댄젤 철사에 흑대지고 이기줘라 백성 몰라다인 흔히 돌탄 장동한 그대가 모이고 안 보이는 것으로 그룹 받고 있어 그룹 안에 그 물건 받아서 자, 쇼 다골 아마 우리나라에도 국대 출출 때 자, 그룹 받더라도 어떤 버튼에 벌써 담갈 앞전 자, 아호리에도 완두도 저긴 벌칙을 다 앞선만 사르고 있잖아 자, 덜로 시작하여 앞선 자, 허일 가로도 허투쩌 아와고인 자, 그것들은 인데 불바트로 다타든 흙도 아와고 오쩌라서 노론들 다르쭈고고 오쩌라서 뭐 얼흑고인 오쩌 이 자리 오쩌 자, 아코이런 오쩌 눈이 흙쩌에 다른다 된다 자, 불바트로 오쩌 더어려 그래 맛있지 사탁가 죽거든 자, 허일 가라 허투쩌 완두 чокны барьцаа шахаад явсан мөрөөр хоолон шахаад болт оруулдаг за яг нуруугаараа хөвтэйгөө учраас болт бас орохгүй байна за хоолоноор дараад мөрөөрөө шахаад хоёр гараа холбоод биенжингээ өгөөд оруулдаг байна энэ болт нууц болт гэж за одоо бол яг барьцаасан хөлөө салгаад хажуу сал байрлал авах хэрэгтэй байна за ямар ч байсан амжилттай аюултай байдлаас ултарч чадлаа за за дээрээс гранд паунд явсан бүр батрын хувьд бол кинг панда клубын тамирчин За. За торон жагсан байрлалтай тэмцээн үргэлжилж байна. Хоёр тамирчин бол тэмцээнийг шууд маш хэрэг эхлүүллээ. Яг босоогоор солигч байгаа шиг болоод давхар хамаал өөрийн хөтөө байрлал шилжүүлсэн. Гранд фаунд явж байна. Биц толгой холбоод. За, боди тренгл барьц аваад чихний ардаас сохоод төлцөө өргөжч дээ. За өнөөдрийн MJL One Fight Night 6 дахь тэмцээн нь ерөнхий эмэнд итгэгчээр дүнжин гар үзэх ажиллаж байна. MJL One Fight Championship 14 жилийн турш өмнөхийн 2007 оны амарчтын тамирчид. За холбоогоо хөгжүүлэх нь Монгол
талбын талаа нь үйлчлэн дасралтгүй үйлс явуулж байна. За өнөөдөр бол нийт тамирчдын маань бас баярын өдөр. Тамирчдын өдрийн мэнд хүргэе бүх тамирчдаа. Бүгдэнд нь амжилт хүсье. Өнөөдөр бол бас Монгол улсын тамирчдын маань Ялтын уулаар үргэлжилсэн сайхан өдөр байлаа. Солон суулт болсон Road FC-ийн тулаан 2000 тамирч маань хоёулаа Ялт байгуулсан байна. За мөн сонирхолтой зүйл гэхэд 66 кг жингээ аврах инх оргил маань Тайланд улсад болсон One Championship-ийн Road to One. За тэгээд One Championship-ийн 2 жаалтыг бол улсдаа авчираад байна. 5 сарын 27-нд бол шахаа болсон Road to One UFC талан Япон улсын Gladiator болон Монгол улсын MJL Fighting Championship-ийн отхон авраг. 10 кг жингээ отхон авраг нэм жаргалаас Ялт байгуулсан чам үүтэй. 6 сарын 11-нд болсон Япон улсад болсон Gladiator холбоо 66 кг жингээ отхон авраг. Шанс MMA-ийн тамирчин Дагийн Сүрэн Ялт байгуулж Солонгос улсын тамирчинтай тулдгаар одоо 8 сар тулдгаар бэлтгэж байна. Япон улсад зохион байгуулагдсан Gladiator холбоо нь MJL Fight Fighting Championship-ийн 61 кг жингээ номер 1 Mazda Fighting Championship Fighting тамирчин Тэмүүлэн маань бас эхний дөрөвт Японы аврагыг ялж аврагын бүсэн хийсэн болсон юм. Бахархамбар ирсээр байна. Өнөөдөр бол Road FC-д 60 кг жингээ сэтгэл тамирчдын нэг ганц тоглоом ялд оруулсан нэгдүгээр үйлдэл байна. За ингэж хоёр тамирчин маань завсарсан. Завсарлагын минут 1 минутын хугацаанд завсарддаг байна. 3 үе 5 минутаар олон талаа болоод явдаг. Аа хоёр тамирчид нь ер нь бол нэгэн хүч шавхсан долооног бол хэвтээд үзүүллээ. Одоо олон талааны хамгийн гол техникүүд одоо үндсэн сүнсний гэж ярьдаг. Барилдаа нь бол маш чухал. Барилдааны хамгаалалт, босоо барилдаа, хэрэг барилдаа. Аа тэгээд өчиг бол хүчлээ одоо маш олон зүйл үүтэй. За. За, энэ удаа анх хоёр давхар амгч юм шиг одоо хуураад барунгаар хажуу зогсон зүйл өнөстэй болсон. За, Бүрбаатар хөвтөө шилжүүлээд байрлын илүү байдлыг үзүүлээ явж байна. А хоёрын үед бол хамгаалалтын байрал авсан юм. За хоёр гараа холбоод суган дагуур нь холбоод татаа бүргүүлсэн. За баруун зүгээр дээр нь гарч шалтаа. Мэдрээд хөлөө салгаж аваад хамгааллаа. Гүрбатар. За баруунгоор суган дагуур нь оруулаад нуруугаар нь гараа холбоод хамгаалцсан байна. Эндээс бол Бүрбаатар ямар нэгэн толтолгоо хийхгүй шилжилт хийгээд ер нь өчиг авах зорилготой байх шиг. За энэ маягаараа 10 секунд ингээд хөдөлгөөнгүй байх юм бол шүүхч бодвол босоогоос үргэлжлүүлж байгаа юм дулааны. За хойны ардал руу хөдлөн эсгээгээр бол толтсон толтолгоо юм. Хоёр үг явуулж байна. Одоо энэ маягаараа 10 секунд үргэлжлэлтэй өтөхгүй байх юм бол шүүгч бол босдог. За ямар ч байсан хоёр тамирчин маань өтөхгүй зүйлээ зохиод тоглоо хийгээд байгаа юм шиг байна. Эндээс бол за дахиад эргүүлэх оролцоог бол анх хоёроос явсан гэдэг нь дээр нь тогтоод үлдчихлээ. За давуу байрлал авчаад ингээд
итгэхгүй байгаад байгаа юм бол ер нь босоодох. За ямар ч байсан толгоогоо мултж аваад маунт руу шилжих гээд байна. Хайд гвардын байрал авчаад өөрлөлд авсан тохиолдлоо амжилттай. Анх хоёрын үед бол цаад гарын гарыг нь татаад цаад хөлийг нь цагтлаад цаашаа эргүүл бас гарах боломжтой. За нуугаар нь тэрчсэн. За эргүүлээд анх хоёр зүтгэсэн цаад гар гадар төвдөн байсан учраас тогтчлоо. За ингэ маунт хөдөлгөөлтэй бол Турбатра аваад үргэлжлүүлсэн. За гранд фаул явсан. За эндээс бол нуруугаар тэрч хамгаалт хэрэгтэй байна анх хоёр. За дээрээс за эргээд нуруугаар алдсан нь бол босоо гэдэг. За шингадад амжилттай хоёул гад гарсан нь үзүүлж байна. За ахөрүүд бол хөдөө толсон байна. Зан шилний гадагт бол тагцуураас л бол өсгөлтөг энэ бол эмэмэд бол маш их аюул тааж байгаа тогтлогоо. Энэ тогтлогоныг бол баг хориглох талаар ярих хинжээний яригдсан байгаа. Бэлгийн хоригдлын хэрэгтэй холбоос яриа бол болсон байна. Энэ жанк юм мэдээлэл тавьсан мэдээ. Энэ тамирчдээ алхаж чадхгүй бол тийм эсвэл за өөр дүнч Турбатрыг босоод хүчээр босоо зүрхсэн. За тэмцэн хоёрдугаар за баруун гараа хажуу зүгэлд оноочтой. За хоёр тамирчин бол маш их стамина уу. Тамир бол сахсан байгаа. За давхар хамаанд орсон. Өө сэжээд ардгүй гараад байрл дав байрл эзэлчлээ. Ах уу. За сэжээд гараа. Дөрөнгө гөрөнгө чигж оруулаад. Баахгүй. Гэсэн авчихсан байна. За нэг гараа бол оруулчихсан. Одоо хоёр гараа хавд татсан гэх юм. За. Барьцуул яам явсан. За тавьчих. Үнгэр гагцтай удаа үзүүлсэн. За хүнд удаа хийж. Яг тоглосон. Турбатар бол маш сайн болсон. Хоёр замч мань хоёр замчээр сайн удаа үзүүллээ. За анх хоёрын үед бол түрүүч сүүлийн талаанд бол ардаа хоолод боолт алдаад ялагдсан юм байна. Энэ удаа өөрөө би илүү сайжирсан гэж бас харуулад ялд байгуулж байгаа чансагаа ах. Монголын тулааны энэ шилдэг үйлчлэл хоббоо эмчээр маань фактайт зөвхөн тулаа. Хамгийн их тулааны үйлч харуулсан хэрэгний чиглэл өдөржингийн часаар бүх тулааны ялагч шаар Улаанбаатарын тамирчиг өвөр хамгийн бод сурдсан цогтны сэжиг өрнө хорнастай хоёр талын нэг ямар нэгэн зүйл ясаг Уотрин Минови тамирчиг Чудобаатарын атбай Тутукен хэмээн хөргөний эмжэр руу Торвэти чемпион Вот, мама.